Одоо бол тэгээд ченжүүд бол хэцүү байна шүү дээ өнөөдөр. Ямар ч арга алга. Өнөөдөр аргаа аваад одоо энэ харалт энэ ноосыг та нар өөрсдөө харж байгаа бах тий. 500 төгрөгөөр аваад 600 төгрөгөөр хэрэгуулж байна. Нэг хүнтэй. Тэгээ одоо хэдэн төгрөгөөр зархаа мэдэхгүй л шүү дээ. Арьс нь бол хаягдаад. Арьс нь хаягдаад одоо арьс нь бол бүгдийн тэр хог дээр хайцсан байна шүү дээ. Их хэмжээний арьс шир одоо бөөгнөрөд байна гэдэг ийм бас мэдээлэлүүд байна. Хог хаягдл үүссэн гэдэг ийм нөхцөл үүссэн гэдэг. Тийм байхгүй. Ямар тийм байгаа юм бэ? Надад ченжүүдээр нэг борлогдохгүй хэдэн үхрийн ширэл байгаа шүү дээ. Сайн мэцхан үзэгчдээ улс төр агентлагаас бэлтгэн хүргэдэг сэдв асуудал сурал нэвтрүүлэг ээлж дугаараараа хүрч байна. COVID-19 шин төрлийн вирусээс болоод манай улс хилээ хаасан. Үүнээс үүдээд арьс шир түүхийдээ хятад улс руу гаргах боломжгүй болсон. Яг одоо миний ард харагдаж байгаа арьс шир бол налах дүүргийн арьс шир түүхий давах нэгэн төвийн агуулгад хадгалагдаж байгаа арьс шир. Энэ арьс шир болохоор өвөл авсан бөгөөд нийтдээ 4000 гаруй арьс шир одоо энэ агуулгад хадгалагдаж байна. Хил хааснаас үүдээд малчид болоод түүхий давах цэгүүд дээр маш их хэмжээний арьс шир хоримтлагдсан бөгөөд энэ нь үнгүүдээд цаашлаад хаяхад хүрээд байгаа юм а. Энэ талаар сурвалжилж байна. Налах хэмээлтийн арьс шир түүхий давах төвүүд дээр арьс ширний их хэмжээний бөөгнөрл үүсч хог хаягдал болж хогийн цэгүүд малын арьс ширээр дүрч байна. Худлан авагч нар орон нутгаас арьс шир авахаа зогсоосон бөгөөд хөдөөгөрч мөн ялгаагүй гуу жалгууд малын арьс ширээр дүрсэн байдалтай байна. Арьс шир авах төвүүд одоогийн байдлаар өвлийн хураасан арьсаа давслан хадгалж цуглуулсан арьсаа яахаа мэдэхгүй хийдимээ хилэн онгохыг хүлээж байна гэв. COVID-19 вирустай холбоотойгоор одоо манай улс болон урд хөрш маань хилээ хаасан шүү дээ. Энэ үүнээс үүдээд урагшаа арьс шир гарахгүй байгаа шүү дээ. Энэ одоо газар дээр байдлаг ямар байна? Орон нутагт ямар байна? Одоо түүхий давах цэгүүд дээр ямар байна? Одоо бол ер нь хэцүү байгаа шүү дээ. Энэ COVID-19 өвчин гарахад гарснаас хойш ер нь тэгээд хил хаасан арьс шир гарахгүй бүрэл одоо хог болчиход байна шүү дээ. Тэгэхээр өндөө бол энэ одоо малын баялаг шүү дээ. Өндөө бол арьс шир түүхий дээр юу ч хийж бүтээж болно тийм ээ. Одоо жишээ нь хоньны мөхийгээр нэг цам цийхэд хэдэн төгрөгөдөө сахиу өөртөг ямар үнэтэй байдгүй зах дээр тийм ээ. Жишээлбэл ер нь энийг Монголдо одоо энэ арьс ширээ боловсруулаад одоо нэмэлт шигсэн бүтээгдэхүүн болгоод гаргадсан уу яа тийм энэ тэрээр хувц сунаар хийгээд цөөнх одоо юу хийдий тийм ээ. Одоо мэйлээ тэгэж одоо засаа дөрөв үрэлтэйгээр одогч нь гаргаж ашиглавал одоо малчин монголчуудаа өөртөө ашигтай байна. Хөдөө орон нутгийн байдлаг ямар вэ? Хөдөө орон нутгад бол хог болсон арьс шир авахгүй байна. Янган дөрвөөс Одоо ер нь өмнөхтэй харьцуулбал одоо ер нь арьс ширний үн ямар хөө юм бэ? За өмнө нь яг 2-3 жилийн өмнө 2500 3000 тиймэрхүү л үнэтэй. Одоо бол яг өлөндөө чирэгдээд нэг 1000-аас 2000 төгрөг байна. Хоньны нэхий. Адуу өхрийн шир бол бүр авахгүй байгаа. Одоо нэг хамгийн том шир одоо үүдүр шир гэж яриад чинь тэр нэг 5000-аар авч гинэ үгүй тийм юм. Тэрнээс одоо хөдөөгөр одоо ерөөсөө авсан газар болгон хог болчиход байна шүү дээ. Тэгэхээр одоо шир бол хайх шир дүүрсэн байна. Хогийн цэгүүд нарийн ширээр дүрсэн. Тийм үү. Одоо тийм ажиглагддаг байна. Монгол тэгэхээр ерөөсөө огт арьс шир боловсруулах үйлдвэр байдгүй юм тий? Байдгүй юм шүү. Уул нэг энэ чинь бас нэг дархан бас нэг шир үйлдвэр байгаа гэдэг юм шүү. Дархан нэг юм хийгээд бас. Хил хааснаа тэрэ энэ яг амьдрал хувь хүн амьдрал хэр нөлөөлж байна? Асар их нөлөөлж шүү дээ. Нөлөөлж байна. Энэ илт мэдэгдэж шүү дээ. Яг яаж мэдэгдэж? Одоо наад захын тэгэл энэ одоо өөрийнхөө бараа бүтээгдэхүүн одоо нэг цагтах үед одоо өдөрөөр орж ирэхгүй байдаг ч юм уу тийм ээ. Тиймэрхүү байгаа. Ер нь бол мэдэгдэж байна. Ер нь монголчууд бол бидэнд бол мэдэгдэж байна. Хүмүүс юм яриад байгаа шүү дээ. Нэтлага хэрвээ. Нэтлгааны асуудал яг байна. Энэ жил одоо үүдчүүд хавар жоох мал жоохон тиймэрхүү байна. Энэ чинь одоо 420-оос гэж наадах байж ирдэ шүү дээ. Тэгээд хүмүүс яхад тэгээд малаа зөөгөө энэ ядлуулаад байна л да. Мал махны үн ямар байна? Хонь ямаа. Өндөр байна. Өндөр байна. Хавар болохоор харган мал цөөхөн босдог тэгээд
мал турчдаг, тарган мал нь Хоньны үн хэдтэй? Хоньны үн амьдараа юу? амьдараа. Одоо орон нутагт бол 90 хонь нь 200 харьцаа гэж байна. Тэгээ наснасаараа. Ямар бодлого зарчим уу баримттай Мал талдаа юу? Малчнууд алдаа. Одоо энэ тэгээд удирдлагаар байгаад байдаг ч тийм махны ханш намар болохоор мал харгалаад ирэхээр махны ханш одоо нийлүүлэлт нь Улаанбаатар ирсэн чинь ганц одоо монголчуудын махаа нийлүүлдэг гадаасны юу ч хөрчөмхөр зах дээр л ирж бөөгнөрч шүү дээ тийм. Эндээ одоо мал таргалцсан үед одоо бөөгнөрхөө нийлүүлэлт эсчээр унцдаг. Хавар болохоор нийлүүлэлт нь хаварцахаар өсчдөг. Өсчдөг. Тийм. арьсны хадгалалтыг та яаж арьсаа хадгалдаг? Одоо хэд нийтлэг гаргахаар одоо арьснууд бөөгнөрч. Би бол тийм нэг арьсыг бөөгнүүлээд одоо хадгалаад урагшааш явдаг. Орон нутгаас л нэг жаалжуулах юм аа биш нэг надад авсаар нийлүүлдэг байхгүй. COVID-19-тэй холбоотойгоор одоо манай улс олон урт хөшгөлээ хаасан шүү дээ. Үүнээс үүдээр арьс шир урагшаа гаргахгүй байгаа. Одоо энэ яг одоо арьс шир урагш нь гаргадаг, худалдаж авдаг хүний хувьд амьдралцж хэрэг нь нөлөөлж байна. За сайн байна уу. Ер нь бол их нөлөөлж байна. Өвөл одоо авсан ширээ зарж чадахгүй. Бужанаар одоо урагшаагаар авчихсан. Тэтгэд. Тэгээ зах зээл болчихлоо. Манай дотоодын үйлдвэр болохоор бага хэмжээгээр авдаг. Тэгээд бас стандарт бас саардаг. Тэгээд манай энэ стандарт бол жоохон энэ боо хийж байгаа усуудад ч тэр хэлэхэд эсгэлт ихтэй чанарын шаардлага хангадгүй. Тэгэхээр манай дотоодын үйлдвэр болохоор жоохон гол шилдэг. Хятадууд бол зах зээл бол том болохоор авах нь бол сонирхолтой. Тэгээ энэ бол одоо аюул их нөлөөлж байна. Одоо биднээс бол өвлийнхаа ширийг зарж чаддаг одоо 3-4 мянган шир одоо энд байж байна. Энэ чинь бол одоо маш их хэмжээний мөнгө одоо бидний хадгалж байгаа гэсэн үг. Ойролцоогоор хэдэн төгрөг вэ? Ойролцоогоор одоо нэг одоо 20-оор батгад нэг 40-аас илүү дараа энэ агуулгад байж байна. Тэгээ энэ маань болохоор одоо их юу орно. Тэгвэл давслан хүмүүсээр ажиллуулсан манай ажилчдад нэг 5-6 ажилчид байдаг. Одоо өвлөөс хойш одоо ажлын байргүй боллоо. Биднээс маань одоо өөр ажил одоо хайж барилгын салбар руу одоо явж амьдралаа залгуулах гэж явж байна. Тэгээд би одоо зах зээл болохоор одоо энийгээ давслаад одоо ямар ч юу зарим нэг юмыг бол бүр өнгөөдөө авчиж хаяхад хүрч. Одоо авч байгаа юм юу одоо адны мэдээж сүлээ авчихсан. Бүхний ширээ давсаж байна. Хоньны нэхийг хайж байна. Яманы арьсыг болохоор одоо хоньны арьсыг бол нэг ноостой болохоор ноосны зумалж нэг ноосны төвчөө. За тийм л маягтай байна. Цаашид бол одоо үйлдвэрлэлээ сайн дэмжмээр байна. Бага сар гэлтгөө дэмжиж одоо арьс ширийг сайн боловсруулаад гадаадын зах зээл бас гаргаж ямаар байна. Энэ дээр чанар сайн хангахын тулд хөдөөний ард түмэн тэр малчид хөдөлмөрчд одоо энэ юунууд үйлдвэрлэгч нар хоорондоо харилцаатай холбоотой байна. Нэг нь урамшууллаа нэгээд хөдөөнийхэн нэг хэнэггүүдж одоо арьсаа авчирч өгдөг. Тэр нь болохоор чанарын шаардлага хангадаг. Чанарын шаардлага хангаж авна гэхэд нөгөө үйлдвэрлэгч нь авахлаар нөгөө хөдөөнийхэнд бол за эднээс урамшуул тэртээ түргөө өгч байгаа юм чинь надад бол байдлаа байхгүй гэдэг үрдөө арьсаа өртөө ямар ч чанарын шаардлага хангахгүй авчирч өгдөг. Энэ хариуцлага нь болохоор бизнесийн change гэдэг нэртэй усуулаад одоо үүрэг нь хүлээгддэг. Энийг л одоо жоохон чангатгаж хоорондоо холбоотой байж баймаар байна л гэж одоо зөвлөмөр. Орон нутгаар доо явж үзсэн орон нутгад байдал ямар хаа юм болч тээ. Орон нутгад бол байдал бол өөртөө аюул хүнд байгаа шүү дээ. Арьс нь одоо өнгөрчихсэн махаар нэг авчирч одоо зах зээлд нийлүүлж байна. Өөр бол одоо арьс шир бол ямар ч юм бас. Өмнө нь хэдээр авдаг ус одоо ер нь малчид арьс ширээ. Өмнө нь бол одоо зах зээлд бол адууны шир одоо 70 хүртэл болж байгаа шүү дээ. 70 мянга хүртэл. Одоо тэгэхээр 8 мянга. Үхрийн шир маань болохоор том жижиггүй 30 мянга байлаа. Хэдэн урчны яашаа. Тэгэхэд одоо өөртөө хамгийн дээд нь 8 мянга. Тэгэхээр энэ хоёрын зөрөө асар хэмжээ. Үнгүүдэд л яа гэсэн.
Одоо энэ ард харагдж байгаа арьс ширнүүдийг яах вэ? Ингээд лавслаад хатаагаал хадгалаад ах уу? Одоо тэгэл хятадуудаа гэл хүлээж байна. Тэгээ хятадууд орж ирэл одоо агна гэвэл одоо энийг авах бүр одоо нэр авсан болохоор бас хэцүү байна биднес. Өмнө хэдээр аваад хятад руу хэдээр гаргадаг байсан юм? Биднес ч одоо тэгэл энд дээдлийн том ширээ болохоор нэг 20 мянгад авдаг байсан. За зарим нэг нь 25 тонн авдаг байсан. Тэрэн дээр нэг 2000 төгрөг нэлээд байсан. Тэгээд хил онгоохоос нааш өөр ямар нэг асуудал шийдэгдэх гаргалгаа байх. Ийм л байдалд орчиход байна. Одоо яг сонгуулийн халуун өдрүүд яг таарч шүү дээ. Энэ одоо танаа энэ хавьяалцлагаж явж байгаа нам эвсэл эсвэл би дагч нарт энэ асуудлаа хэлж үзсэн үү? Энэ холбогдох албан байгууллагуудад нь өөрөө ямар нэгэн асуудлаа шийдвэрлэх талаас нь ярьж үзсэн үү? Үгүй. Ердөө энд ирж байгаа хүмүүс ч яагаад халуун зэг дээр нь яг үндсэндээ бол ирж хармаар байна. Бас төрчид бол би хоосон л одоо ингээд гадуур сурчлаа яваад байгаа. Яг халуун юм бодит хөрсөн дээр байгаа юм гэсэн үзэж хармаар. Одоо энэ хил хааснаас үүдээд түүхийд авах цэгүүдээр байдал ямар байна, нөхцөл байдал ямар байна, ямар үнээр орон нутгаас ноос арьс шир түүхийд авчирж байна. Та нөхцөл байдлыг нэг тодорхой сайхан яриад өгвөл. За одоо өнөөдөр яг хэвдээ энэ коронавирус гээл одоо дэлхийн нийтээр ганцхан манад биш шүү дээ. Дэлхийн нийтээр болж байгаа. Тэгээд энэ түүхийд бол одоо ер нь тэгээд урагшаа гарахад яг экспорт нь гарахад бол гарч байгаа. Манай дотооддоо үйлдвэрлэлээ гэхэд одоо хоньны нэхий бол урагшаа зарагдахгүй. Ямааны арьс нь зарагдахгүй. Яг ямааны арьсыг бол дотооддоо үйлдвэрлээд яг нэг гутлын дотор мотор их ч юм уу тиймэрхүү юм хийж байгаа шүү дээ. Тэгээл одоо сахим мөрөвч юм уу тийм ээ. Тэ. За яг сая энэ адууны ширийг харин нэг төр зэсэг нэг 300 тогтоолыг нэг ямар ч байсан хідэн сараар хойшлуулж байгаа хідэн сараар яаж мэдэхгүй ямс адууны шир урагшаа гарахаар болсон. Тэ. Эхнээсээ гарч байгаа. Битүү ториотой болох тэр. Украин шир бол гараагүй. Тэ. Одоо бол тэгээд ченжүүд бол хэцүү байна шүү дээ өнөөдөр. Ямар ч арга алга. Өнөөдөр аргаа аваад одоо энэ харалт энэ ноосыг та нар өөрсдөө харж байгаа бах. Тэ. 500 төгрөгөөр аваад 600 төгрөгөөр хэрэгуулж байна. Нэг хүнтэй. Тэгээ одоо хэдэн төгрөгөөр зархаа мэдэхгүй л шүү дээ. Тухайн үед нэг ноосны ханш гарах л байх гэж бодож шүү дээ. Тэ. Энийг нэг төр зэсэг нэг анхаарах байлгүй тэ. Тиймэрхүү л байна да миний дөө тэ. Дотоодын үйлдвэрүүдтэй арьс ширээ өгдөг үү? Одоо энэ үйлдвэрүүд чинь ерөөсөө түүхэн ид бол урагшаа хятад улс руу ер нь аль ч улс руу гаргадаггүй гэдэг шүү дээ. Хагас боловсруулж гаргадаг гэдэг аа шүү дээ. Тийм. Гэхдээ ер нь битүү төрөөтэйгээр адуу бол түүхийгээр явдээ. Экспортод. Хонь ямаа өхөр одоо зумулж ээж тийм ээ одоо хөх шир гэж ярьдаг. Тийм болж урагшаа гардаг байхгүй юу? Ер нь урагшаа хятад руу. Гэхдээ хятад гэхгүй тэгэл манайх ч одоо энэ Итали руу ч ноолуур гарна бас солонгос ийж тийш гардаг л баг л та арьснууд. Гарахаа үед бол гарна. Одоохондоо бол тийм юм байхгүй болчиход байна шүү дээ. Коронавигоос болоод. Тэ? Үйлдвэрээс асуухаар бол ерөөс яагаад ийм хог хаягдлуулсаад байгаа юм бэ? Яагаад ингэ арьс шир үүдээд байгаа юм бэ гэхээр өөрөөсөө стандартад хангасан арьсаа авч чадахгүй байна. Малчид нэгдүгээр стандартад хангасан арьс өгөхгүй байна. Ченжнэр өөрөөсөө стандарт нийцсэн тийм арьсаа авч чадахгүй байна. Тэгээд төрнөөс үүдээд одоо ерөөс наа чинь ямар ч үйлдвэрийн стандартад нийцээгүй арьс ширнүүд наа чинь хаягдаад байгаамаа гэсэн тайлбар өгöd байгаа. Тэр бол аргагүй л дээ. Ерөнхийдөө бол тэр бол тэнцэхгүй. Одоо бол нөгөө яагаад гэвэл эн чинь хачиг гэдэг амтан чи ерөөсөө тэр арьс чинь цоолоо ичдэг байхгүй юу. Тэгээ одооны үед бол арьс бол яагаад тэнцэхгүй. Украин ширч байна, хоньны хийч байна, ямааны арьсч байна. Тэгээд одоо аргагүй ихэнд л ингээл одоо энэ хаач ноосыг авч шít. Тэ. Яг манай дотоодын үйлдвэрүүд ирж авч байгаа л та бас ноос хоньны нэхий үйлдвэрт боловсруулад яг тэрийг бас ноосыг арьсыг бол тэгээд дотоодынхаа үйлдвэрт өгдөг юм уу, хайдаг юм уу мэдэхгүй. Танад одоо нөөцлөгдсөн хичнээн түүхийд байгаа. За манад нэг 10-аад мянган адууны шир байна. Одоохондоо бол гаргаагүй байна. Тэ. Нэг өхрийн шир бас нэг 4-5 мянга байна. Тэ. Тэгэл одоо сладнууд нэг дисүүл. Тэгэл тэмээний ноос, хоньны ноос. Иймэрхүү юмнууд байна шүү дээ. Хөдөө орон нутгаар байдал ямар хаа юм бол малчдад.
Орон нутагт бол одоо малчит бол өнөөдөр үнгүүдэлт байгаа юм чинь энэ нөхийг 500 төгрөгөөр хаа байсан 1000 км зөөггүй л автаа баг. Тэр тухайн үедээ бол тэнд хаягжил байгаа байлгүй тий. Ойрхон аймаг сумууд бол ачирдаг. Одоо жишээлх юм 100 гаруй км 200 гаруй км ч юм уу тийм ээ. Тиймэрхүү газараас бол яг нөхийг авчирна. Авчираад бид нар 500 сар өгдөг. Бид нар 500 сар аваад яг ингээл тий иймэрхүү байдалтай ноослол одоо тэгээд энэ ноосыг одоо авах уу авахгүй юу мэддэхгүй л байна шүү дээ. Тий. Арьс нь бол хаягдаад. Арьс нь хаягдаад одоо арьс нь бол бүгдийн тэр хог дээр хайцсан байна шүү дээ. Одоо нэг машин хогны машинд нэг машинд ачуулахад 180 мянга. Хогоо бол 180 мянгаар ачуул тэгж хайдаг байхгүй. Таны хувьд одоо тэгээ гарц гаргалгаа нь яг юу вэ? Төр засаг энэ дээр яаж ажиллавал танд боломжтой юм шиг санагдаж байна? Гэхдээ манай төр засаг бол яг би бол боддیں۔ Энэ түүхий эдийг дотооддоо эцсийн бүтээгдэхүүн болгоно гэж ярьдаг л болохоос биш. Хийхгүй үйлдвэр байхгүй хийж байгаа. Тий. Сайн боловсруулж байгаа газар нь байгаа. Тэгвэл манайх өнөөдөр дотоодын үйлдвэр өнөөдөр үхрийн шир авлаа гэхэд за нэг жижиг үйлдвэр нэг чинь өдөр 50 ч юм уу. Нөгөө арай жоохон томхон үйлдвэр гэх юм бол нэг 1000 ч юм уу. Жишээний тэгж авдаг байхгүй. Энэ жил одоо ерөөсөө энэ үхрийн ширийг авж байгаа байхгүй шүү дээ. Ингээд доогуур явах юм бол бүх эсгэлатан дотор хэдэн мянгаараа байгаа. Давстай. Тий. Тэр одоо өнөөдөр яг бид нар давслаа тэр давслахад хэдэн төгрөг орох вэ? Өнөөдөр үхрийн шир за метр 80-аас нэг 2 метртэй 3-аас 5 мянга байна. 2 метрээс дээшээгээ одоо 2.30 хүртэл бол нэг 8 мянга авцаа ч юм уу. Тийм ээ. 2.20-оос 2.30 хооронд нь болох дээр нэг 11-12 мянгатаа л байна шүү дээ. Тий. Тэгээд тэр чинь ажилчид өнөөдөр аавна. Тэгээд давслуулна. Тэнд 40 төгрөг орно. Тэрийг бол одоо мэддэм үү мэдэхгүй юм уу мэдэх хэцүү байна шүү дээ. Уг нь одоо энэ би бол боддیں۔ Энэ хөдөөжихөө яамнаас өөрсдөө ирж энэ яамныхаа ирж энэ үзмээр байгаа. Нэг удаа ирсэн. Газар дээр нь ирсэн. Тэр үеж бас тайлбар өгч ирсэн. Та нар одоо энэ сурвалж та нар гисэн би бол 2-3 удаач би одоо ярилцлага өгж байгаа. Энд бол хэлдэг. Та нар эндээс гараа шууд хөдөөжихөө яамд орчоо. Ямар хүнтэй уулзах вэ? Ийм байна. Имэйлт ийм байдалтай байна. Яамны ажилтнаа уулзсан л да бид таар. Манай зүгээс ерөнхийдөө бол үйл ажиллагаа зогссон. Итали ер нь бол эдийн засгийн уналтанд альч бол орсон байна шүү дээ. Бүгд орсон байна. Тийм болохоор манайхаас авах одоо юу багассан. Тийм болохоор энэ бол үйлдвэрлэж ерөнхийдөө зогсон байдалтай байгаа. Ерөнхийдөө энэ хог аягдал бол арьсны хог аягдал бол малчтаас өөрсдөөс нь шалтгаалж байгаа маа. Өөрсдөө арьсаа стандартад хангасан арьс өгч чадахгүй байгаа маа гэсэн. Гэхдээ малчид өнөөдөр стандарт одоо хангасан арьс өгч чадахгүй байх гэдэг чинь хамгийн гол нь малчтай бишэлтэй. Энд чи одоо ингээд өнөөдөр ам дээр нь ачаад ирж штэ бойнд оруулна. Бойныхын чи ерөөс ингээд эсгэлт хийгээл. Тэгэл одоо нэг гутга ингээд голд нь очиод зүсгэд тэрийг ямар ч ашиглах арга байхгүй. Тийм л байгаа байхгүй юу? Малчтыг ч бас нэг буруутгах болохгүй хаа. Тэ. Малчид яах вэ? Тэгээд өөрсдөө ямар яаж байгаа ш. Эн чин цаанаас энэ хаврын юм чинь хачиг мачиг ороод ингээд тэр чин цаанаас нь ингээд нүх гаргачихж байгаа болох. Тэгээд ямар ч байгаа. Та нарыг хариуцсан одоо юуны арьс шир түүхийд авах төрийн бас байгууллага гэж байд юм байл шүү дээ. Эндээ хандаж үзсэн үү? Асуудал ер нь хэлж үзсэн үү? Тэндээс тэр байгууллагатай ерөнхийдөө уялдаа холбоотой ажилладаг байна. Уг нь бол одоо энэ арьс ширийн чинь ерөөсөө яг уг нь одоо мэдчих авах чанарын шалгах газар чинь бүхэл бүтэн бирж гэж нэг газар сайхан лөвөрчин газар байна шүү дээ. Бирж. Зөвөр мөнгө хүлэгч болчиход байна шүү дээ. Бирж бол. Тэ? Өнөөдөр одоо бид нар өнөөдөр нэг юм одоо нэг 40 тонны контейнер ачих ч юм уу биржид мөнгө төлөө. Бирж өнөөдөр юу хийж байгаа? Юу ч хийгээгүй. Бирж гэж нэг сайхан мөнгөний лөвөрийн газар болчиход байна шүү дээ. Тэ? Угаасаа хуучин тэр Гайлын Баатар гэж байсан тэр чи одоо биржийн дараагаар очсон. Угаасаа лөвөр хийгээл шоронд орсон юм шүү дээ. Тэрийг авчил тавьчихсан байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр чинь яаж төрс энэ эдийн засаг дэше явах вэ? Тэр хүн чи өөрөө ирээд харах ёстой. Биржийн чи өөрөөсөө яваад одоо жишээлх юм бол хөдөөнөөс очиод ноолуур гэхэд чинь тийм үү? За танахаас тэдний хил ноолуур, эднийхээс за Отгон баяргаас тэдний хил ноолуур. Цэрэн долгорынхаас тэдний хил ноолуур. Тийм ээ? Одоо ийм жишээний ингэж явах. Тэр чинь бирж уг нь оролцох ёстой шүү дээ. Бирж өнөөдөр одоо тэгвэл татварыг аваад мөнгөний эдэл сууж байгаа хүмүүс. Тийм ээ? Би бол тэр биржийг бол одоо жоохон ажилласаа гэж бодож байна доо тий.
Одоо тэгэл муухай юмэг тэгэл яам хөдөө аж ахуй яам л гэж яриад байдаг. Яг нэг үг хэлэхэд бол хөдөө аж ахуй яам байна. Дээр нь бирж байгаа байхгүй юу? Бирж өнөөдөр яах нэгцэн. Гэтэ тэргүүл одоо энэ түүхүүдийг экспортод гаргахад биржээс дамжиж байна. Биржид мөнгөний төлж байна. Тийм учраас тэр биржийн л одоо ажлаа хийгээсэй л гэж бодож байна. Тэ. Нөхцөл байдал хүнд байгаа тухайгаа ярьж өмнө нь 6 хүнийг ажлын байраар хангадаг байсан бол одоо ажилуулах боломжгүй бөгөөд ажилчдад барилгын ажил хийж байгаа тухай мөн ярьсан. Тагшны хүнийг ажлын байраар хангадаг байсан. Миний нэг тооны нэг 10 тооны хүмүүс үүдээ. Тэгээ зарим нэг нь одоо энэ алаад тооны газар боо хийж, зарим нэг нь болохоор барилгын салбар руу явуулчихлаа. Энэ ганц нэг хөвгттэй л одоо арьс давслаад гэж байна. Нөхцөл байдлыг газар дээр нь ямар байгааг сурвалжлаж цааш холбогдох байгууллагуудаас нь тодруулга авсан. Монголын арьс шир үйлдвэрлэлийн холбооны тэргүү яриа өгөхөөс татгалзаж утсаар тодруулга авсан юм а. Байна уу? Сайн байна уу та? Би нэг юм тодруулах гэсэн. Арьс шир түүхэд нийлүүлэх нийгэмлэгийн тэргүү мөн үү? Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбооны дөрөв усаад байгаа. За. Сайн байна уу та? Сайхан тусч байна уу? За. Ахаа би нэг юм тодруулах гэсэн юм аа. За, сонсч багтаа яриараа гоо. Энэ нэг имэйлд налах гэдэг энэ захуудад нэг арьс шир түүхийд авдаг гэдэг нэг юм юунууд захууд байдаг штэ. Энэ захуудад түүхийд бэлтгэж байгаа юу? Тэгээд зарим нь бол COVID-19-тэй холбоотойгоор зогссон барьсан гэдэг ийм мэдээллүүд байна. Үнэхээр тийм байдлаас зогссон юм уу? Эсвэл арьсны чанар шаардлага хангахгүй байдлаас зогсоод байгаа юм уу? Энд дээр та нэг тайлбар өгөх боломж байна уу? Энэ арьс ширний үйлдвэрлэл зогссон гэдэг ийм зүйлээс яригадаад байгаа юм. Арьс ширний үйлдвэр зогссон гэж юу? Тэ. Арьс ширний үйлдвэр чинь зогссон яг уу? Монгол бэлтгэж байгаа дүүгээд чи өөрөө удирдлагын жанртай шүү дээ. Одоо дүүгээд бэлтгэхгүй байгаа учраас үйлдвэр дүүгээдгүй шүү дээ. Түрүү чиглэлийн 9 сараас эхлээд бэлтгэж арьс боловсруулаад үндэстэд дууссан шүү дээ. Одоо юу Насaalрыг түүхийд үгрээ арьсыг түүхийд адууны арьс байгаа. Адууны арьснууд түүхийгээр урагшаа ядаж руу гарчихсан. Шаардлага хангахгүй үгрээ арьснууд нь үлдсэн байгаа да. Их хэмжээний арьс шир одоо бөөгнөрөд байна гэдэг ийм мэдээлэлүүд байна. Хаана зэрч байгаа? Хог аягдл үүссэн гэдэг ийм нөхцөл байдал үүссэн гэдэг. Тийм байхгүй. Ямар тийм байгаа юм бэ? Надад чэнчүүдээр нэг борлогдохгүй хэдэн үхрийн ширэл байгаа шүү дээ. Тэр одоо үхрийн ширийг одоо нэгдсэн одоо тийм стандарт юмнууд байна уу? Одоо боловсруулахад ийм одоо чанар шаардлага хангах хэрэгтэй. Одоо юу гэдэг нь тухайн одоо мал нь арьсны өвчнөгүй байх хэрэгтэй ч гэдэг юм уу? Байдгүй. Тэр хатгалах хамгаалах стандарт үрж байгаа. Би танд нэг зөвлөгөө өгье. За. Би нэгдүгээр тодорхой газар биш. За. Хоёрдугаар наад мэдээлэл ч юм бол худлаа байна. За. Гуравдугаар таа биш дээ. Айлын ерөнхий газар дээр очиод Монгол улсаас 2020 оны 1 сарын 1-ээс хойш хичнээн зэрэг арьс шир гарсан байна гэдгийг үзчих. Өнөөдөр үргэлж арьс шир экспортлогдож манай Италийн экспорт үргэлж тусаагүй байж байгаа. Итали руу үргэлж бид арьс шир экспортлоод байж байгаа. Тэгэхээр та тийм байгууллагуудаас юм авсан дээ. Өөрөөр хэлбэл тийм хагайг үүсээд байна гэсэн үг би тодруулах өгөөд жишээ над чинийддэг шүү дээ. Манай чинь зүгээр нэг арьс ширний боловсруулах өгөөдгөр бэлэн бүтээгдэхүүний үйлдвэрүүдийн ярих ашиг хамгаалсан дөрвөн бос байгууллага шүү дээ. За тоглоо баярлалаа. Ширэн дээр за. Хөдөө аж ахуйн яамны мэрэгжилтэн цэнд аюушаас тодруулахад COVID-19 цар тахлаас үүдээд дэлхийн улс орнууд эдийн засгийн уналтанд орсон. Түүнээс болоод манай улсаас хагас боловсруулсан түүхийд авах худалдан авалт зогссон. Бөгөөд дотоодын үйлдвэрлэл зогсон байдалтай байна хэмээв. COVID-19-тэй холбоотойгоор одоо манай улс бол урд хүрш хилээ хаасан шүү дээ. Үүнээс үүдээд одоо малын гаралтай арьс шир гарахгүй байгаа гэсэн мэдээлэл ирээд байна. Энэ талаар та тодорхой тайлбар өгвөл. Ер нь бол манай яамны зүгээс малын гаралтай арьс ширэн түүхий идэг энэ төрлийн бодлогоор гүн боловсролтын түвшингийн нэмэх одоо зарил тавь ажиллаж байгаа 60%, 80%, 100% төргөх үүний хүрээнд бол одоо нэмэн үртэг шингэсэн аль болох сайхан болсон ч юм уу бэлэн бүтээгдэхүүн болсон бүтээгдэхүүн үйлдвэрлэх зарилттай байгаа. Харин энэ жил бол цар тахлын улмаас одоо онцгой нөхцөл байдал үүсээд эдийн засгийн хувьд одоо хүндрэлтэй байгаа энэ үед бол малчтын орлогыг нэмэгдүүлэх
үйлдвэрлэлд бас үүсэж байгаа хүндрэл бэрхшээлийг багасгах зэрэг одоо олон талд арга хэмжээ авч байна. Үүний нэг нь бол аршин түүхий гэдэг одоо түүхийгээр нь экспортлох засгийн газрын 300 дугаар тогтоолыг хүчингү болгоод 1 жилийн хугацаатай түүхийгээр нь одоо экспортлох засгийн газрын тогтоол гарсан байна. Одоо их хэмжээгээр арьс шир хаягдах болоод байна л да. Энэ кил хаасантай холбоотой юу? Эсвэл эргээд малчид өөрсдөө арьс ширийн стандартын дагуу боловсруулж чинснэр зарахгүй байна уу? Энэ талаар яг тодорхойлно. Ер нь бол манай орны аршин түүхийдийн чанар бол одоо юу гэдэг амьдын болон нийтлагааны дараах үеийн гэсэн гэмтлүүдээс олж бол аршин түүхийдийн чанар хамаарч байдаг. Сүүлийн жилүүд бол арширны одоо ядаж нийтлагааны үеийн гэмтлийг бууруулах зорилготой манай юмны зүгээс бол жишээлбэл хуулах төхөөрөмжч гэдэг юм уу те эсвэл одоо бэлтгэлийн үеийн чанар стандартыг сайжруулах зэрэг арга хэмжээнүүдийг авч байна. Имэйлд налах одоо түүхийд авах бүний цэгүүд дээр үүсэж байгаа нөхцөл байдалтай танах танилцсан уу? Энэ дэр ямар нэгэн арга хэмжээ авсан уу? Ер нь одоо change гэх нэртэй одоо тэр түүхийд авах цэгүүдийн эцдүүд нь одоо гомдол санал хүсэлт гаргасан уу? Манайх бол тогтмол имэйлд зах дээр ч юм уу одоо түүхийдийн юмнууд дээр очиж үйл ажиллагаатай танилцаж яг нөхцөл байдал ямар байгаа талаар бол манай шуурхай Яман аймагт байгуулагдсан шуурхай штабууд бол очиж ажиллаж байгаа. Үүнтэй холбоотойгоор одоо тэр засгийн газрын 178 дугаар тогтоолыг одоо оруулж баталсан байгаа. Энэ дээр бол одоо хураагдчихад байгаа арширын түүхийдийг үндэсний үйлдвэрүүд бол эргэлтийн хөрөнгө боломжгүйгээс түүхийд тодолд авч чадахгүй. Хоёрдугаар аршин түүхийдийн чанар яг үйлдвэрлэлийн шаардлагад хангахгүй байгаа. Зэрэгээс шалтгаалаад одоо хураагдсан түүхийдийг бол экспортлох боломжийг нэхүүднээс одоо 1 жилийн хугацаатаар засгийн газрын 300 дугаар тогтоолыг цуцлсан байна. Дотооддоо ер нь арьс шир түүхийд боловсруулах үйлдвэр хэрэг хөрөлтөйтэй гэдэм бэ? Ямар стандартын дагуу түүхийд авдаг юм бэ? Арьс шир боловсруулах бол 34 үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаа. Дархан болон Улаанбаатар хотод үйл ажиллагаа явагдаж байгаа. Үүнээс бол гүн боловсруулах 10 үйлдвэр, гүн боловсруулах одоо жижиг үйлдвэр 12, гүн боловсруулах хуурай цех 4, хагас боловсруулах 14, одоо хаягдл боловсруулах 6 үйлдвэрүүд бол яг өнөөгөн метр ажиллаж байгаа. Хэвээ ажиллаж байгаа гэсэн. Тэг хэвээ ажиллаж байгаа. Тэгээд боловсруулсан түүхийдээ хятад улс өөр ямар улс руу гаргах одоо ер нь ямар гаргах боломжтой байгаа. Аршин түүхийд бол хагас болон гүн боловсруулж хагас боловсруулсан түүхийд болон гүн боловсруулсан арьсыг бол манайх бүгд найрамд хятад ордоос Турк, Итали зэрэг одоо түүхийд шаардлагатай байгаа бүх улс орн руу экспортлж байна. Тэдний шаардлагыг бол хангаж байгаа. Тэгэхээр одоо малчдын зүгээс бол түүхий арьс шир хятад руу гаргадаг байсан гэх мэдээл бол буруу ташаа мэдээлэл юм байна шүү дээ. Өмнөх жилүүдэд бол засгийн газрын 19 оны 191 дугаар тогтоол гэж байгаа. Тэр нь бол зөвхөн адууны ширийг түүхийгээр нь экспортлох зөвхөн тэр заалтыг 300 дугаар тогтоолын тэр заалтыг төдөлцүүлсэн байсан. Энэ нь бол одоо түүхийгээр нь гаргах биш. Ер нь манай улсын бодлого бол аль болох нэм үртэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготой учраас жил болгон түүхээр гаргаад байна гэж байхгүй тийм. Өмнө нь арьс ширийг хэдээр авдаг байсан. Одоо үнийн хувьд өөрчлөлт орсон уу? Өмнөх жилүүдэд харьцуулахад түүхэд үн хямдарсан. Энийг бол одоо түүхийн эдийн үн ханш бэлтгэлийн хэмжээг жил болгон 7 хоног болгон мэдээллийн сан бүрдүүлээд манайх бол харьяа газруудынхаа вебсайтуудаар тогтмол мэдээлж байгаа. Тэндээс бол өмнөх саруудын мэдээлэл мөн 7 хоногийн мэдээллүүдийг бол татаж авах үзэх боломжтой. Тэгэхээр малчаа стандартын дагуу арьс ширээ бэлтгэж өгдөг юм байна. Тэр тал дээр л одоо бид нар хамгийн их ажиллаж байна. Одоо аль болох арьсын түүхий эдэг чанар стандартын дагуу одоо ядчил одоо малчид бол хариуцлагатай одоо малаа маллахтай одоо жишээлбэл тарилга тоолгонд нь тогтмол хамруулах тий аль болох тэр малаас гарч байгаа түүхийд ашиг шимийг дээшлүүлэх тал дээр малчид өөртөө маш хариуцлагатай байх хэрэгтэй. Харин нийтлагааны үед бол нийтлагааны цэгүүд маш хариуцлагатайгаар яг чанар стандартын дагуу одоо хуульдаг ч юм уу стандартын дагуу утга хэрэглэдэг ч юм уу тий тэгэж аль талаас энэ нэмүүртгийн сүлжээнд оролцож байгаа талууд
үүрэг хариуцлага авахын зорилго бол энэ арьс ширийн түүхий дүн цэнийг унгаж бид нар бол дэлхийн зах зээл дээр бас өрсөлдөж бүтээгдэхүүний экспортлох боломж бол хамагдж байгаа л гэсэн үг. Би юу гэж асуувал юм хариулт авах нэг түүхийд авах зэвүүдэд хадгалагдсан байгаа тэр арьс ширийг COVID-19-с болоод хадгалагдаад байна уу? Эсвэл яг дотоод үйлдвэрлэх хомс байгаа болохоор хадгалагдаад байна. Тэр чинь болохоор юм. Одоо яг тэр аваарсан түүхийд юунаас болоод байна гэж байна. Энэ бол энэ жилийн хувьд бол ковидтэй холбоотой байхгүй. Тэрнээс бол энэ үндэсний үйлдвэрүүд яг чанартайг нь бол аваад бүр өхрийн ширмэрэн дээр бол хомсдол үүсэж байгаа шүү дээ. Тэгвэл өмнөх жилүүдэд яаж одоо тэр чанаргүйгээд одоо нэг буцаагдж байгаа арьс ширийг яаж өмнө юу яадаг вэ? Өмнөх жилүүдэд бол адууны ширийг түүхийг экспортлох тогтоол гаргасан тий. Тэгвэл манайх бол аль болох нэмүртэг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилготой. Тийм учраас одоо арьс ширийг одоо гэмтэл харагдахгүйгээр боловсруулах желатины үйлдвэрч гэх юм уу тий, цавуу боловсруулах үйлдвэрүүдийг одоо дэмжих, эсвэл одоо бодлогоор дэмжих юм уу, эсвэл ашиглалтанд оруулах тийм зорилготой байгаа байхгүй. Ковидоос болоод үүссэн гэдэг аахгүй энийг тийм шүү дээ. Одоо дэлхийн нийтэд ковидтай холбоотой эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн. Ихэнх үйлдвэрүүд одоо ихэнх улс орнд хөл хорой тогтоож үйлдвэрүүд одоо ажиллахгүй нөхцөл байдалтай холбоотой түүхий эдийн татаа холтууд зохиссон байгаа. Тийм учраас бол арьс шир боловсруулах үйлдвэрүүд бол боловсруулсан арьс ширээ одоо нийлүүлэх гэдэг бол хүндрэл үүсээд байгаа. Тэгэхээр ер нь бол манай арьс шир түүхий эдийн үйлдвэрлэлүүд ер нь бол зогсон байдалд байгаа юу? Ер нь бол манай арьс шир боловсруулах үйлдвэрч улирлын чанартай яг одоо түүхийд бэлтгэлийн эд оргил цэгүүдэд ажиллаад зууны улирлууд бол одоо ажиллахгүй байдаг. Дэлхийн нийтэд дахиад үе COVID-19 цар тахлаас үүдэн улс орнуудын эдийн засаг уналтанд орсон. Үүнээс үүдээд манай улсаас боловсруулсан арьс шир авдаг байсан бүгд найрамдах Хятад ард улс, Итали улс худалдаа авалтаа төр зогсоосон. Үүнээс болоод миний ард харагдаж байгаачлан түүхийд арьс шир авах цэгүүд дээр хэмжээний хаягдал үүссэн. Саяхнаас засгийн газрын 300 дугаар тогтоолыг цуцалж битүү туйраатай малуулах адууны арьс ширийг бүгд найрамдах Хятад ард улс руу түүхийгээр нь гаргах боломжтой болсон. Малын түүхий эдийн асуудал дээр төр засгаас тууштай арга хэмжээ авахгүй бол хогийн цэг гуужаалах Эрдэнэт малын арьс ширээр дүүрч байна.